хамтуулахар шийдвэрлсэн байна. Эдийн засгийн хүндрэлийн шуурганд хамгийн ихээр өртөж байгаа хэсэгт ард түмний оролцоотой аянаар дамжуулан дэмжлэг үзүүлэх зорилготой юм байна. Өнгөрсөн 4-р сард нийслэлийн Монгол Ардын намын 90 жилийн ой тохиож, харин 7-р сард Ардын намын гишүүдийн зөвлөгөөний үеэр бид хамтаа аяныг эхлүүлэх санал санаачлаг гарчээ. Аяны хүрээ нийслэл амьдардаг 350 мянган өрхөд ил захтэл илгээж 100 орчим мянган хариу авсан гэнэ. Амжиргааны баталгаажиг төвшнгөөс дангуур орлоготой иргэдэд эдийн засгийн хүндрэл хамгийн ихээр мэдрэгдэж, ажлаас салагдаж амжиргаа нь улам бүр доройтож байгаа гэсэн захтал олонтаа ирсэн байна. Тийм учраас хамтдаа аяныг хэрэгжүүлж цугласан мөнгийг зорилттой бүлэг рүү зарцуулах шийдвэр гарчээ. Тэгээд энэ цугласан мөнгийг бид нэр судалгаа мэдээж байгаа. Одоо хинд одоо яаж очих вэ гэдгийг бол бид нар мэдж байгаа. Ер нь онлайн сүлжээнд одоо Twitter, social орчин ч гэсэн тренд болоод туслах гэж тэр туслах энэ хүү туслах тэр хүү туслах юм ядарсан хүмүүс гэдэгтэй адилхан бид бас судалгаа гаргаад бас яг тэр хүмүүс очих хөстө хүмүүст энэ мөнгийг бас хувийн өгөөд бас тэр хүний дэмжлэг болж ёо гэсэн ийм одоо сайн үсэл аян байна. Монгол Ардын намын хувьд эдийн засгийн хүндрэлийг даван туулах боломж арга замыг судлаж байгаа юм байна. Бид хамтдаа энэ хүрээ нийслэлийн хүн олноор цуглдсан газруудад павильонжлуулж, хандив цуглуулгатай хамт иргэдийн санал хүдлийг сонсож байгаа юм а. Мэдээлэл өргөл бацаанаар бэлтгэлээ.